Чон миний тухай. Чон нь гадаа төрхөөрөө том нохой шиг харагдах боловч хойд хөл нь харьцангуй бага үстэй. Тэд өргөн чээжтэй, бөгтгөр нуруутай, гэдсээ татсан уртаараа 110-аас 160 см урт булчинлаг хөлтэй, сарвуун дотогшоогоо нягт хумигдсан, өзөө булчинлаг, толгой том, дух өргөн, урт хушуутай байдаг. Чих нь харьцангуй жижиг, уруулжин хоорондоо зайтай, урагшаа харсан байдаг. Заримдаа ямар нэгэн дуу чимээ гарахдаа толгойгоо өндийлгөнө, сүүл нь шулан бөгөөд 45 см үргэлж буулттай байдаг. Чоно айхаараа нохой шиг сүүлээ хавчигнана. Тоглох, баярлах үедээ сүүлээ босгон хөдлөгдөг. Гүйж байхдаа сүүлээ чангалж нурууны булчинг барьдаг. Монгол оронд хамгийн түгээмэл дархсан амьтан юм аа. Харин нас бие гүйцсэн чоно нь нэг хооллохдоо 9 кг мах иддэг. Идэш ховор үед жижиг күхтэн, загас шувуу, гөрвөл, могой жимс зэргээр хооллодог. Чоныхан овгийн орчиндоо илүү дассан чочимтгой зүйлүүдтэй адил биш. Ой мод, цөл уул, тайга, хээр тэр байтугай хотжсон бүс нутагт хүртэл тархдаг.